Сайн байцгаана. Өнөөдөр бичлэгээ би та бүхэнд будалтыг хэрхэн хийхийг үзүүлэх болно. Ингээд бичлэгэнд орцгоё. Будалтанд орцгоё. Аль болох натурал алтан шаргал болохын тулд би боронзон нүүрнийхээ боронзыг ашиглаж байгаад хөмсөний ясынхаа хэсгээр тавьж өгнө. Усгаад бас энэ хөмсөний уртлынхын дооцгийг би боронз тавих нэлийн дуртай. Ингээд ихний ээлжинд баг зэрэг боронж тавьчлаа. Дараа жижигхэн багс ашиглаж байгаад ийм надаа ийм нунтаг тийм байна. Яха зөв хэсгээр нэлэнгүүд нь тавьж өгнө. Ихний ээлжинд юу ч гэсэн тэнэг сайдар багцлж тавих нь чухал. Эмэг хэсгийг болохоор дараа нь уусгаж өгч болно. Энэ болохоор ийм бас алтан шаргал өнгийн тэн байна. Энэ болохоор эхний тэнийг авах юм бол илүү шаргал, илүү цайвар байгаа. Эхний тэн маань болохоор илүү боронзон байсан. Дараа надаа ийм ундаг саатай тэн алтлаг өнгөөс нь баг зэрэг цагаан өнгөтэй холиод. Энийг болохоор бас мөн яг нүдийнхаа цохиныхоо яг гол хэсгээр. Үүнийхээ дараагаар эхэнд ашигласан боронзоо том багсаа ашиглаж байгаад нүднийхээ ер нь бол ирмэг хэсгийн сайдар уусгаж өгнө. Доод хэсгийг болохоор би арай жижигхэн багс ашиглаж байгаад боронзоороо мөн бодож өгнө. Цагаан үе тэн ашиглан би нүдний урд хэсгээрээ гэрэлтүүлэг болгон тавьж өгнө. Нүдний харандаа ашиглан нүднийхээ дээд дотор хэсгийг нь бодож өгнө. Тэгэхээр сормоосынхаа энэ дотор хэсгийг нь будснаар нүд илүү тод харагдана. Гэхдээ контур тавиагүй цэвэрхэн. Тэгээ болохоор би нүднийхээ дотор дээд хэсгийг нь будсан байгаа. Гэхдээ ерөөсөө контур тавьсан харагдахгүй байгааз. Тэгэхээр одоо би яг энэ тавьсан контурынхаа яг энэ доод хэсгээс нь баг зэрэг өргөж сүр гаргаж өгье. Нүхэнд нь баг зэрэг ингээд орхичих. Яг урд хэсгийг тодлоод бодчихлаа. Ийм жижигхэн smudging brush ашиглан бараа бор өнгийн тэн хэлж байгаад би сүүлээ илүү урд татаж уусгаж өгье. Энийг ашиглаад нүдийнхаа доод хэсгийг тодлоод өгье. Нүдийнхаа доод дотор хэсгийг цагаан харандаа ашиглан бодож өгнө. Сайн бэлэн болчлоо. Одоо харин хацраа өнгөлцгөөе. Тэгэхээр би энэ багсаа ашиглан эмгэлхий багс тэгээ боронзоо ашиглаж байгаад highlighter. Тэгэхээр highlighter ашиглахдаа би ийм тэгшхэн ийм ашиглана. Би уруулаа хүрээлж өгнө. Уруулын хүрээлэгчийн хувьд би ийм жоохон ягаан дуу туяатай уруулын хүрээс илүү бараа өнгийг сонгосон байгаа. Би баг зэрэг ийм шаргал туяатай биений өнгөтэй уруулын бодгийг ашиглана. Будалт маань дуслаа. Та бүхэнд энэ алтлаг боронзон будалт маань таалагдсан байх гэж найдаж байна. Дараагийн бичлэг хүртлээр түр баяртай.